Андаа зүгээр энийг биш. Зүгээр ийшээ татаад шууд энд нэг суган хонгорч байдаг шүү дээ. Зүгээр энэ гар биш. Зүгээр л энэ ингээ хонгорч байдаг. За чи тухайны араас аваа. Тухайны араас ингээд бүр сугны хонхорцог аваа. Ингээ сугны хонхорцог ингээ авсан байх юм бол сугны хонхох юм бол энийг энийг ийшээ татах юм тавихгүй гэж тийм. Тэрэн дээр ингээ ингээ бас хонгорч байна. За чи дахиад сугны аваа. За зэхгүй л болж. За энэ сугны ахаа ингээ алдаад ингээд 50 50 болгох яаж авах вэ? Энийг ингээ татлах юм гараа чангалж байгаа юм. Тэрэн дээр энэ. Үгүй гараа Араа шидэд орчихно. Араа эргүүлээ. За эсвэл мөн амгалны биш шилдтэй нөө. Энэ за энэ байдлаар юу вэ? Энэ за аврал авахны багш юм хийдэг гэсэн. Шилдлээ. Энэ гар дуртай. Энэ Наахаа нөгөөдөлтөө бас нэг байна. Та. За би энийг авлаа тий. А одоо чи энийг шилдэж шээ. Шилдээ. Хөө голсоо. Айцаа юм шиг ингэж хамгаалаад юу хөрөө. Шилдээ энэ авлаа. За нэг бол сугнаа авах. Араас авлаа. За сугнаа араас авлаа. Хойш нь батлаа. Энэ.